Болчихлоо шүү дээ. Зөв болчихлоо. Эргээд хэвийн болсон чинь сайн хэрэг. Бидэнд одоо чиний тусламж хэрэгтэй. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Хэн болохоо ойлгоход найз нь тусалнаа. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг, чамайг эрэлтэж баяртай байхыг харах дуртай. Уучлаарай. Найз чи энд гацсныг мартаагүй биз? Rarity тусламж хэрэгтэй. Тэр чадах бүхнээ хийж ихэд хичээсэн. Сэтгэлээсээ ганц оролдоод үз. Учрыг нь ойлгож эхэлж магадгүй юм. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Хэн болохоо ойлгоход найз нь тусалнаа. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Чамайг эрэлтэж баяртай байхыг харах дуртай. Сая юу болов? Тайлбарлаж байх цаг алга. Гэхдээ одоо чиний тусламж хэрэгтэй байна. Applejack даашинз олох гэж зүдэрч байгаа. Ойлголоо. Applejack-д тусламж хэрэгтэй. Тэр чадах бүхнээ хийж ихэд хичээсэн. Сэтгэлээсээ ганц оролдоод үз. Учрыг нь ойлгож эхэлж магадгүй юм. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Хэн болохоо ойлгоход найз нь тусалнаа. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Чамайг эрэлтэж баяртай байхыг харах дуртай. Хөөх, тэнгэр минь, ямар муухай зүүд зүүдлээ вэ? Одоо ч зүүдэлж байгаа бололтой. Rarity, Pinkie Pie алимны фермийг сүйтгэх нь бидэнд Applejack-ийн тусламж хэрэгтэй. Алимны ферм сүйдлэхээ бид тийм юм болохыг яагаад ч зөвшөөрөхгүй. Pinkie Pie тусламж хэрэгтэй. Тийшээ очиж түүнийг дэмжих хэрэгтэй. Бид юу чаддгаа хийцгээх ёстой. Хүчээ нэгтгэн найзаа дэмжицгээе. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Хэн болохоо ойлгоход найз нь тусалнаа. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Чамайг эрэлтэж баяртай байхыг харах дуртай. Ийхүү! Ингэвэл өөр шүү. Одоо яах вэ? Хотын иргэд ууртай байгаа. Pinkie Pie-г эргүүлж авчрах хэрэгтэй. Ойлголоо. Би юу хийхээ сайн мэднэ. Хотын иргэдэд чи минь хэрэгтэй. Багагүй хугацаанд тэд гуниглаа. Үсгэр царайлаад хотоор алхаж инээмсэглэхгүй юм. Тэдэнд тусалж баяр хөөр түгээгээд Ponyville танд тэр дууд хүртэв. Алив морьдоо инээмсэглэл хармаар байна шүү. Инээгээрэй. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг. Хэн болохоо ойлгоход найз нь тусалнаа. Жинхэнэ найз хэцүү цагт нь тусалдаг..